Сай байцгаана уу их хүмүүс үзэгчтэй. Цахим эмч нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бидэн болоод байна. За өнөөдрийн дугаар дээр Мацкийн эрүүл мэндийн ашиг тусыг онцлон үргэхээр болсон байгаа. За тэгэхээр бол 2016 оноос хойш бол дэлхийн нийтэд бол интермитент фастинг буюу завсарлахтай мацг гэдэг зүйлийг бол дэлхийн нийтээр их сонирхох боллоо. За дээрэс нь хэрэгжүүлэх боллоо. Тэгэхээр энэ ямар учиртай вэ гэхээр 2016 онд бол Японы эрдэмтэн Йошинори Осуми гэж эрдэмтэн автофагийн механизмыг нээснээрээ дэлхийд бол Нобелийн шагналыг өгсөн байна. А энэ нь бол мацгтай холбогдож өгдөг гэсэн. А гэхдээ мацгийг ямар цаг хугацаанд ямар хугацааны үргэлжлэлтэйгээр барих нь чухал юм бэ гэдгийг бол өнөөдрийн нэвтрүүлгээрээ та бүхэндээ шинжлэх ухааны үндсээр хүргэхээр байгаа. За тэгэхээр бол өнөөдрийн нэвтрүүлэг бол завсарлахтай мацг гэж чухам юу юм? Завсарлахтай мацгийг ямар цаг хугацаатаагаар хэрэглэх нь бол эрүүл мэндийн ашиг тустай байх гэдэг талаар эрүүл мэндийн нэвтрүүлгээ бэлтгэн өргөхээр болж байна. За ингээд цахимч нэвтрүүлгээ хүлээн авчицсан уу? Цахимч хэсэг өгөр эхэлж байна. За өнөөдрийн дугаар маань бол одоо мацгийн эрүүл мэндийн ач тусын талаар бол мэдээлэл эрүүл мэндийн мэдээлэл бэлтгэн өргөж байгаа. За тэгэхээр энэ хэсэг дээр ер нь мацг гэж яг юу байдгийг, за мацгийг ямар төрлүүд байдгийг, ямар байдлаар мацыг барих хэрэгтэй юм бэ гэдэг мэдээллийг та бүхэндээ хүргье. За тэгэхээр ер нь бол мацг гэдэг зүйл бол сүүлийн үед бол их яригдчихж байгаа боловч энэ бол шин зүйл бол биш юм. Тэгэхээр энэ бол аль олон жилийн өмнөөс бол одоо уламжлагдсан ирсэн ийм одоо бидний амьдралын хэмжээг сууж өгсөн ийм зүйл байдаг. Тэгэхээр шашнуудад бол их түгээмэл бас сууж өгсөн байдаг. За бидний мэдхээр бол буддаа бурхан бол гэгэрхтээ бас мацг барьж ирсэн гэж ярьдаг. За дээрэс нь бол исламын шашин бол одоо Рамадан сар гэж одоо хоолыг бас маш багсгаж өгдөг. Хоол сойдог ийм зүйлүүд бол байж байгаа. Ингээд шашинд бол суурилж өгсөн. За дээрэс нь улс улс үндэстнүүдийн бас ахуй соёлтны суурилж өгсөн байдлаар энэ хоол сойлт бий мацг бол байж ирсэн. Монголчуудын хувьд бол хоолтын хувьд бол зуны цагтаа бол маш хөнгөн хоолж яадаг. За өдөртөө нэг удаагийн хоол идэж яадаг гэх чинь ийм одоо уламжлалууд бол одоо уламжлалт юм нүүдлийн соёл ахуйдаа сууж ирсэн. За тэгэхээр бол мацг гэдгийг бол intermittent fasting буюу завсарлагатай мацг гэдэг зүйлийг боيو. Одоо орчин үед бол маш ихээр хэрэгжилж байгаа. Тэгэхээр завсарлагатай мацг гэдэг нь болохоор хамгийн их түгээмэл хэрэгждэг хоёр төрлийн бие бас та бүхэнд танилцуулж өгье. Тэгэхээр эхний төрөл нь болохоор 5-ыг харьцах нь 2 гэдэг аргачлалаар хийдэг мацг байгаа. Тэгэхээр энэ ямар учиртай вэ гэхээр 7 хоногийн 2 өдөр нь одоо мацг барина, 5 өдөр нь та энгийн хоолоо идээд явахаар ийм зохицуулж өгсөн. Энэ дээр шараар тэмдэглэс нь болохоор мацг барих өдрийг зааж өгсөн байна. Тэгэхээр даваа гарагт бол энгийн хоолоо идэх нь байна. Мигмар гарагт одоо мацг барих нь байна. Тав гарагт энгийн хоолоо идэх нь байна. Хөрөв гарагт мацг барих нь. Ингээд баасан, бямд, ням гарагт одоо энгийн хоолоо идэхээр зохицуулж өгсөн байна. За яг энэний зургийн доор нь бол энгийн хоол гэдэг нь болохоор хүн хоногт бол дунджаар бол 2000 ккал илчлэг хоол хүнсээс авч явах хэрэгтэй гэж үздэг. Тэгэхээр бол энгийн хоол идэх өдрүүдтэй 2000 ккал-аар тооцоод харин энэ intermittent fasting буюу 5-2 аргачлаар барьж байгаа мацгийн үед бол хоногт бол хов хоосон байхыг бол зөвлөдөггүй. 500-аас 600 ккал илчлэгтэй хүнсийг нэг удаадаа хоногийнхаа 24 цагийн нэг удаад нь хэрэглэхийг бол зөвлөж өгдөг. За тэгэхээр яг энэ үед юу явагддаг вэ гэхээр мэдээж яг мацг барьж байгаа илчлэг багасгаад явж байгаа үед бол өөхш талтууд явагдчихэд ийм учиртай байна. За тэгэхээр бол саяны танилцуулсан бол 5-2 гэдэг аргачлалыг танилцууллаа. За ер нь бол хамгийн их хэрэгэлдэг аргачлал бол 16-ыг харьцах нь 8 гэдэг аргачлал байдаг. За тэгэхээр энэ аргачлал нь ямар учиртай вэ гэхээр завсарлагатай гэж хэлдэг юм. Тэгэхээр энэ нэг хэсэг идээд хоолоо инээр нидээд нэг хэсэг одоо хоолоо сойгоод нэг хэсэг идээд ингээд завсарлаад идээд ингээд явахыг intermittent fasting гэж одоо олон улсад бол нэршиж байгаа. За тэгэхээр бол хоногт бол 24 цаг байгаа. За тэгэхээр хоногийн 24 цагийн бид нэр 8 цаг нь унтаж амарч идэв. Тэгэхээр 16 цаг нь бол бид нэр ажиллаж хөдөлмөрж явж идэв. Тэгэхээр бол энэ 16 цагаас 8 цаг нь л одоо хоолоо сойчээ, үлдсэн 8 цагт нь хоолоо идчихээ гэдэг ийм аргачлалыг хийдэг. Тэгэхээр бол өдрийнхөө ачааллын 8 цагт нь хоолоо сойлоо, унтаж амрах 8 цагаа нийлэхээр 16 цаг бид нар мацг барьж ийн гэж тооцно. 8 цагт нь үлдсэн 8 цагт нь бид нар хоолоо идэж гинэ гэж тооцох нь. Тэгэхээр бол өглөө босоод орой унтлаа хамаа замбраагүй идэхгүй энийн жоо системд оруулж өгж байгаа аргачлалыг хэлээд. За тэгэхээр цагийн хувьд бол яаж хувааж өгдөг вэ гэхээр өдрийн 12 цагаас оройны 20 цаг хүртэл одоо энэ цинкрээр тэмдэглэсэн үеүүдэд нь та хоолоо идчих, өөрийнхөө иддэг хоолоодыг хоног тавах хэмжээний
одоо хоолуудыг за өмнөх дугаарууд дээр холбож өгснөөр бол кето дайеттэй хоолуудаа бас эргэж болно гэсэн. За ингээ 20-12-20 цагийн хооронд 8 цаг одоо бид нар хоол идлээ. 20 цагаас хойш харин мацаг барьна гэсэн. 20 цагаас мацаг барьлаа маргааш өглөө бослоо. Өглөө босоод хоолоо идэхгүй байжгаад 12 цагаас өглөөний цайгаа уух. Ингээр өмнөх өдрийн 20 цагаас маргааш өдрийн 12 цаг хүртэл нийтдээ шүнтэйгээ унтж амрахтайгаа нийлээд 16 цаг болж өгч. Тэгэхээр энэ 16 цагт хүний бие махбод нөөц энерги гаргахын тулд бол мацгийн хэмнэлт буюу бие махбод бол өөр нөөцөө шатах ийм процессыг хийж яадаг. За тэгэхээр бол би яг одоо та бүхэнд энэ 16-8 аргачлалыг одоо ер нь мацгийн яаж барих талаар бол бас товчхон энэ ширээн дээр тайлбарлан үзүүлье. За тэгэхээр бол 20-24 цагийнхаа бид нар 8 цагт нь хоол идэх нь байна. Өдрийн 12 цагаас оройн 20 цаг хүртэл бол өглөөний цай, өдрийн хоол, оройн хоолоосоо өөрийнх нь сонголтоор идээд явах нэ. За мэдээж 20 цагаас хойш маргааш өдрийнхаа 12 цаг хүртэл бол одоо ингээд хоол идэхгүй мацаг барина гэсэн үг. За тэгэхээр мацаг барина гэдэг нь болохоор ингээд ерөөсөө юу ч идэж хэрэглэхгүй, юу ч уухгүй байхыг бол бас хэлдэггүй. Тэгэхээр бол хүний биед бол шимт бодисоос гадна хамгийн гол зүйл бол шингэн хэрэгтэй гэж яддаг. Тэр утгаараа бол яг энэ мацгийн үед бол одоо цэвэр усыг бол сайн ууж явах хэрэгтэй гэдэг. Цэвэр усыг бол сайн ууж явах хэрэгтэй. За тэгэхээр бол хоногт бол мацаг барьж явах үед бол хамгийн доод талтаа нэг 8 аяг буюу 250 мл 8 аяг ус хамгийн доод талд ууж явах хэрэгтэй. Тэгэхээр ер нь мацаг барих гэдэг нь гол үндсэн зүйл бол бид нар бие махбодоо цэвэршүүлж бие махбодоо эрүүлжүүлэх гэдэг. Тэр утгаараа бас бие махбодын цэвэрлэлтийг бас цайнуудыг уухыг бол зөвлөдөг. Тэр утгаараа усаа уугаад мацгийнхаа үедэд дээрэс нь цайгаа ослуулад одоо ингээд хэрглээд явах нь бол маш сайн одоо бидний бие махбодыг цэвэрлэх одоо тогтолцоо болж өгнө гэсэн. Иймэрхүү байдлаар бид нар 24 цагийнхаа 16 цагт мацаг барьлаа. Тэгээд магадгүй маргааш өдрийнх нь цай өглөөний цайн дээр юу байх хэвээр гэхээр мацагийг бол ингээд яг барьсны дараа бол хамгийн гол нь бол мацаг тайлах гэж юм байдаг. Гэхдээ энэ бол богино хугацаатай буюу завсралгаатай мацагуудад бол харьцангуй бас гайгүй байдаг. Гэхдээ мацгаа барьлаа өглөөний цайн дээр бол гликемик индекс багатай буюу нүүрсний агуулмж багатай хүнсийг бол түрхүү хэрглэж явах хэрэгтэй гэдэг. Тэн дээр хамгийн зөвхөстэй хоол бол шар будаа гэж бас зөвлөдөг. Тэгэхээр шар будааны зутан хийгээд одоо мацгай тайлах нь бол хамгийн зохистой. Яагаад шар будааны зутан зөвлөд өгдөг вэ гэхээр бид нар бол мацгийн үед бол хоол хүнс сэргэлэхгүй байгаа. Энэ үед бол бидний цуснд сахар глюкозын хэмжээ буурсан байж байгаа. За энэ дундаасаа бол инсулиний хэмжээ дагаад одоо багассан байж байгаа. Тэгэхээр инсулиний хэмжээ багассан байж байгаа энэ үед нь нүүр цусны агуулмж өндөртэй хоол хүнс мацгай тайлж байгаа үед хэрэглэх нь гинт инсулиний ялгарлыг ихэхэр ихс гэж өгдөг болохоор энэ нь болохоор бидний бие махбодыг тэнцвэргүй байдалд оруулж өгч байгаа. Харин энэ шар будаа болон одоо энэ нийлмил нүүрсний төрлийн хүнсүүдийг хэрэглэх нь болоход маш богино хугацаагаар инсулиний ялгарлыг дэмжиж өгдөг гэдэг утгаараа мацаг тайлахад бол хамгийн зохистой хүнс гэж үздэг. Тэгэхээр энэ 16-8 гэдэг мацгийг тэгвэл хоногт нэг иймэрхүү зарчмаар явлаа гэж бодоход хэдэн хоног үргэлжлэх нь хамгийн зохистой вэ гэхээр ер нь бол дунджаар 7-оос 14 хоног яг энэ завсралгаат мацгийг барих нь бол хамгийн зохистой хугацаа гэж үздэг. Тэгэхээр яг энэ үедэд бид нэр мацгийн үед бол энерги гаргаж авахын тулд бол дотоод өөхөө шатааж эхлэх гэсэн. За тэгэхээр ямархуу байдлаар өөхөө шатаадаг талаар бас та бүхэндээ тайлбарж өгье. За тэгэхээр бол мацгийн үед бол өөхч талд маш хүчтэй явагддаг. Тэгэхээр энэ ямархуу байдлаар зарчмаар явагддаг талаар бол бас та бүхэндээ тайлбарж өгье. Тэгэхээр бол мацаг барьж байгаа үед бол дотоод хоригдлогдсон өөх тосоо задлах цамаар энерги гаргаж өөхийг шатаадаг байна. Тэгэхээр бол энэ бол хүний биеийн одоо илүүдлээ өөхийг зүүрж хийсэн байгаа. Тэгэхээр илүүдлээ өөх одоо мацгийн үед бол шатчихдаг байна. За тэгэхээр бол ямар механизмаар шатхийг бас энэ дээр тайлбарж өгье. За тэгэхээр энэ дээр бол харагдаж байна. За энэ зүйлүүд бол хүнсээр энерги хүсвэр глюкоз гэдэг юмыг авч байгаа. За тэгэхээр бол хоол идэхэд бол энерги энийг задлах цамаар бол хүнс авч яддаг хөн. За энэ бол бид нар хоол идж байгаагээ тооцъё. Өөрөөр хэлэх юм бол бидний энерги гэдэг зүйл бол ерөөсөө бие махбодд дулаан ялгаруулж байгаа зүйл. Энэ дулааны нөлөөгөөр бидний бодис солилцоо өгдөж хүн амьд байж яддаг байх нь хүн өсөн төлжж яддаг байх нь. Тэгэхээр бол энэ дулаан ялгарх энерги бол бидний хоол хүнсээр авч байгаа глюкозоос үүсч яддаг байх нэ. За тэгвэл энэ ингээд хоол хүнсийг бид нар идчихэж байгаа үед ингээд дулаан ялгаруулад яг энэ шиг одоо энерги гаргаж яхана. За тэгвэл мацгийн үед бол мэдээж энэ хоол хүнсээс авч байгаа глюкоз байхгүй болчих.
Тэгвэл ханаас ямар зүйл одоо энерги гарах хэрэгтэй вэ гэхээр мэдээж энэ бол бидний өөх хоримтлагдсан өөх буюу одоо бидний бие махбодд хоримтлагдсан байгаа нөөц өөхөө задлах замаар энерги гаргаж бидний бие махбод бол бодис солилцоо өгдөж хүн амьд байх одоо суур хэрэгцээ маань хангагдчих өгнө гэсэн. А энэ дээр нэг зүйл байгаа. Мацгийг тодорхой хэмжээний хугацаатаа яг зөв зөвхөстэй явахгүй бол өөхөөсөө хитрээд явах юм бол бидний булчингийн уурга задлах замаар бучинтх одоо энерги нөөцөд задлах замаар одоо энерги гаргаж авдаг. Тэгэхээр бол хамгийн гол нь сайн нэлээд байгаа 5 2 16 8 гэдэг аль нэг аргачлалын сонголтоо өгөхөд яг энэ цагаас хитрэхгүйгээр мацгийг барих нь бол хамгийн зөвхөстэй гэж үздэг. Тэрнээс биш 24 цаг 48 цаг үр шашлахын 72 цаг олон хоногудаар барих нь бол дөнгөж эхэлж байгаа хүмүүст бол зөксгүй. Тэгэхээр бол энерги гаргаж авахын тулд бол сүлдээ булчин руугаа орно гэсэн. Тэгэхээр бол энэ бол буруу мацаг барих юм бол эргээд хортой нөлөөлөх явна гэсэн. За нэг дараагийн нэг чухал зүйл бол мацгийн хувьд бол эхлээд ингээд нөөц энергиудээ одоо идэж эхэллээ, шатааж эхэллээ. Эний дараагаар бие махбодд дотоод хүчин шилт хийж юм үүсдэг. Аний нөлөөгөөр бас бидний бие махбодд бол дотоод эсийн одоо дотоод хоолт буюу автофаг гэдэг механизм өрн чигтэн гэсэн. За энийг би бас та бүхэнд тайлбарч өгье. За мэдээж энэ автофаг гэдэг зүйл юу вэ гэхээр бидний бие махбодд бол маш олон төрлийн эсүүд байж байгаа. Олон төрлийн идүүд байж байгаа. Идүүдийг үсгэж яддаг эсүүд. Нийтдээ бол 37 тэрлийн эс байна гэж одоо зөвж үзэж байгаа. За тэгэхээр бол энэ 37 тэрлийн эсүүдийн ихэнх нь үүсээд хөгшрөөд одоо дахиад шинэ үс явж яддаг ийм механизмаар бол хүний бие махбодд шинжлэгдэж яддаг гэсэн. Гэтэл хөгшөрсөн, хуучирсан гэх юм уу одоо нэг бол энэ эсүүд маань гадагшлахгүй байх тохиолдолд бол энд бол өвчин үсэг суурь нөхцөлж яддаг гэсэн. Тэгэхээр бол энэ автофаг буюу бидний эсийн дотоод хоолт гэдэг юм зүйл бол мацгийн үед бол идэвчж яддаг. Тэгэхээр энэ мацгийн үед бол одоо энэ зурган дээр харагдаж байгаа зүйлэр бол энэ шар эс бол одоо бидний эсүүдээс ялгарч байгаа одоо эрүүл эс нь нүгүүр л одоо яг мацгийн үед бол автофагийн механизм идэвчснээрээ бие махбодын дотоод хоолт буюу бие махбодоос дотроосоо цэвэршүүлэх процесс явагдаж байгаа байх нэ. Тэгэхээр бол энийг мацгийн үед бол энэ автофаг идэвчж яддаг юм байна гэдгийг бол 2016 онд бол Нобелийн одоо шагналыг хүртсэн одоо Японы эрдэмтэн Яшинари Асуми гэж одоо эрдэмтэн бол энэ автофагийн механизмыг бол бүрэн тайлсан. Тэгэхээр энэгээр нь бол Нобель хүртсэн байдаг. Тэгэхээр энэ Нобель хүртсэн нь бол автофаг мацгтай маш ингээд холбогдчих юм байна гэдгийг тайлснараа дэлхийн нийтэд бол мацгийг сонирхож ирсэн байна. Тэгэхээр энэ Google Trends дээр гаргадаг энэ статистик мэдээлэлээр байхад бол 2010 оны 1 сарын 1-нд бол хандлт маш бага байсан бол 16 оноос бол ихсч өгсөн байна. Тэгэхээр энэ юу гэхээр олон нийт бол мацгийг сонирхож ирсэн байна. Үүнтэй холбоотой хүмүүсийн хэрэглээнд ихээр нэвтэрч өгсөн байх нэ. За ингээд та бүхэндээ бас яг энэ Ишинэри Асуми гэж одоо энэ Нобелийн шагналт эрдэмтэнтэй одоо яг энэ хурал дээр уулзсан бас энэ Монгол нэг судлаачийн одоо сурвалжлаг мэдээллийг та бүхэндээ хүргье. Мацаг барих техникүүд төрөөр маш олон янз өөр өөр онцлогтой техникүүд байдаг. Сүүлийн үед дэлхийд дахинд болохоор 16, 24, 48 цагуудын тэрнээс ч бүр урт хугацааны техникүүдийн талаар хүмүүс их интернетэд бичсэн байна. Миний хувьд бол шинжлэх ухааны хамгийн үндэслэлтэйгээр энэ мацаг барих техникүүдийг хүмүүс хэрэглэж зохистой гэж бодож байна. 2016 онд анагаахын физиологийн салбарт Нобелийн шагналыг хүртсэн Японы эрдэмтэн Асуми гэдэг хүний лекцэнд би 2018 оны 6 сард сууж үзсэн. Энэ хүн хэлэхдээ бол богино хугацаанд мацаг барих хүний бие махбод ялангуяа дархлаа систем эргээд нөхөн төлчгүй үйл явц нь автофагийн хувьд сайн юм аа. Энэ мацаг барилт нь урт хугацаанд болох тусмаа эргээд эрүүл мэндэд хортой болж байгаа. Хорт бодис бид хоримтлагдчихж байгаа. Энэ хорт бодис биеэс гадагшлах боломж нь үгүй гэж байгаа талаар лекцэндэ тодорхой өгүүлсэн. Богино хугацаанд гэдэг маань болохоор 12-оос 16 цаг орчим хоногийн 12-оос 16 цаг орчмын хоол хүнс хэрэглэхгүй явахыг хэлээд байгаа. 24 цагаас дээшээгээ 48 цаг эсвэл 7 хоногийн хугацаанд хүртэлх мацаг барих нь өөр урт хугацааны гэж авч үзээд байна. 10 богино хугацааны мацаг барилт буюу 12-оос 16 цаг мөнөөр хүний бие махбодд хөрөмтлөж байгаа илүүдэл бодисыг биеэс гадагшлуулах энэ аутофагийн төслөмжтэйгээр
задрах үйл ярцыг илүү дэмждэг болохын судлагаар батлагдсан байгаа. Урт хугацааны хувь мацаг барих нь эргээд бие махбодод хорт бодисууд ялангуяа энэ элэг гөрний өвчтэй хүмүүст маань тэгэхээр сөрөг нөлөөтэй гэдэг нь бол нотлогдсон байгаа юм аа. За тэгэхээр бол мацгийн үед бол бидний эсийн дотоод хоолт бол идэвхжиж дотоод одоо цэвэрлэгээ бол идэвхжиж байгаа хэрэг нэ. Тэгэхээр бие махбод бол одоо маш сайн эрүүлж нь гэсэн. За энэний нөлөөгөөр бас нэг бие махбодд үүсдэг нэг гол зүйл бол юу гэдэг вэ? Жихрийн шижин буюу одоо цусан дахь сайгарын хэмжээ өгсөн үе гэдэг. А энэ үед бол ихэвчлэн болоод инсулиний мэдрэг чанар их буурж өгсөн байж байгаа. Тэгэхээр мацгийг барьж явах үед бол инсулиний одоо мэдрэг чанар бол одоо маш сайн идэвхжиж өгч яддаг юм байна гэдэг ийм судалгаанууд бол их хийгдсэн байдаг. За та бүхэн ер нь бол инсулиний мэдрэг чанар жихрийн шижин хэмжээг цусан дахь сайгарын үед бол мацгийг барих нь бол зохистой юм байна гэдгийг бол та бүхэн саяны мэдээлэлээс авсан баг. За тэгэхээр одоо хамгийн сүүлд танилцуулах гэж байгаа энэ бол маш чухал зүйл байгаа. Тэгэхээр энэ бол өсөлтийн давхар. За тэгэхээр хүний өсөлтийн давхарыг бол мацаг барих үед бол идэвхжүүлж өгч яддаг юм байна гэдэг бол судалгаагаар тогтоогдсон баг. За тэгвэл энэ өсөлтийн давхар маш олон төрлийн зүйлүүдэд бол нөлөөтэй. Өөрөөр хэлэх юм бидний бодис солилцооны альва зүйлүүдийн эрэг талын хандлагууд гэх юм да. Одоо бидний өсөж төрних томорох ч гэдэг юм энэ зүйлүүдэд бол өсөлтийн давхар бол хамгийн чухал гол одоо тоглогчийн үүргийг гүйцэтгэж хэд. Тэгэхээр мацаг барьж явах үед бол хэрвээ булчингийн дасгал хийх юм бол илүү булчингийн хөгжил сайн байна гэж ойлгож болно гэсэн. Ягаад гэхээр өсөлтийн давхар өөрөө булчингийн хөгжлийг дэмжиж өгдөг. За дараагийн нэг зүйл бол мацаг барьж явах үед бол илүү л өөх шатах одоо механизм маш сайн идэвхжиж өгдөг. Энд бол бас өсөлтийн давхар чухал нөлөөтэй байж идэг байх юм байна. За дээрэс нь бол бидний бие махбод эсүүдийн нөхөн төлчих процессыг нөхөн төлж процессууд бас энэ өсөлтийн давхар их чухал нөлөөтэй байж байгаа. Тэгэхээр бол мацаг барих яг энэ зохистой хэмжээгээр мацаг барьна гэдэг бол бидний бие махбодыг эрүүлжүүлж яадаг байх нь, залуужуулж яадаг байх нь, за цаашлуулаад урт наслуулж яадаг байх ийм чухал үйлдэлтэй байх нь. За ингээд та бүхэндээ бас мацагтай холбоотой эмчнэрийн бас ямар хөө байр суртай байдаг талаар бас мэдээлэл хүргье. Intermittent fasting буюу завсарлахт мацаг гэж яриад байгаа. Энэ бол нэлээ сүүлийн 5 жилийн хугацаанд нэлээ модонд орж байгаа дэлхий дахинд. Өөрөөр хэлэх юм бол эдгээр бол их олон нэртэй боловч үндсэн утга санаа нь бол тодорхой 12 цагаас магадгүй илүү хугацаагаар хоолыг сойгоод тодорхой богино цонх үеэр бол өдрийнхөө бүх илчлэгийг авах байдлаар хооллох энэ хоолтын зарчмыг бол хамгийн эрүүл хоолтын зарчим гэж сүүлийн үед бол бас үздэг. Энэ талаар судалгаанууд бол хийгддэг болоод байгаа. Тэгэхээр одоо ялангуяа бол энэ таргалалт тийм ээ илүүл жинтэй тэмцэхэд бол хамгийн үр дүнтэй хоолтын одоо хэлбэр гэж бол сүүлийн үед бол судлаач үздэг болоод байгаа. Ер нь бол intermittent fasting ketogenic diet гэж юмэг бол монголчууд угаасаа эртнээс энэ бол Монголын уламжлалт тооллолтын арга барил юм болов гэж үздэг. Яг тэгэхээр 1960-аад онд л монголчууд дөнгөж бараг одоо цагаан будаа тийм ээ мөн төмөс гэх мэт энэ дөрвөн шимэг дэрнүүр сусыг ихэр хэрглэж эхэлсэн байна. Тэгэхээр тэрнээс өмнө бол аль ер нь бол сайхан чансан мах өөх тостой хоол үнсээ хэрглэжээд удаан хугацаагаар хоол ундгаа явж байгаа л ахаал нэг иддэг тийм ээ. Тэгэхээр зарчмын хувьд бол энэ Монголын бас уламжлалт хоолтын горим юм болов гэж бодож байгаа. Тэгэхээр энэ талаар бол сүүлийн нэг 5-10 жилийн хугацаанд дэлхийн баруунны орнуудад ихээр дэлгэрч энэ хооллолтын арга барилуудын одоо ач холбогдлыг бол ихээр судлах болсон байна. Захимч нэвтрүүлгийн ярилцлагын хэсгүүгээр эхэлж байна. За энэ схема зочноор бол Амгайхан шинжлэх ухааны үндэсний их сургуулийн Эрдэнэ сургуулийн захирал Монголын нейросайенс нийгэмлэгийн гүйцэтгэх захирал Амгайхан ухааны доктор Дамтан Дорч шүлцэн ирсэн байна. За танд энэ өдрийн мэнд хүргэе. Танд энэ өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр танд нэр жогчтойгоо ярилцах сэдв болоод их сонирхолтой сэдв байгаа. Өнөөдрийн одоо энэ дугаар маань бол одоо мацаг хүний бие махбод эрүүл мэнд ямар ач тустай юм бэ гэдэг талаар бол хийж байгаа. А тэн дундаа хоёулаа ярилцах бол мацаг барьснараа хүний эрүүл мэнд за тэр дундаа тарих мэдрэлийн үйл ажиллагаанд ямар хөө байдлаар нөлөөлдөг талаар өөрөө ярилцъя гэж таныг урьсан байгаа. Тэгэхээр мацаг барьснаар ер нь бол хүний бие махбод тарихд ямар нөлөө үзүүлээд нэ. Ер нь бол яг хоо сая ингээд 2016 онд улс оны багш бол энэ мацаг барих тийм ялангуяа өлсөх фастинг хийх гэдэг юм энэ механизм хэрхэн хүнийг одоо залуужуулж байгаа насжилтыг уртасч байгаа юм бэ тийм ямар өндөр ач холбогдолтой өгч байгаа вэ гэдэг шалтгаан нь бол энэ ноблийн шагналыг хүртэж байна л та. Тэгэхээр
Мацаг барьсны гол шалтгаан бол ер нь бол хүний мэдрэлийн тархины эсүүдийг хоёр ангилж байна. Аа за. Цусанд байж байгаа одоо глюкоз буюу сахарыг мэдэрдэг эсүүд нөгөөх нь хариулт үзүүлдэг эсгэж хоёр ангилж байна. Тэгтэл бидний одоо энэ сэтгэн бодох үйл ажиллагаа автомат тий үйл ажиллагааг хариуцдаг мэдрэлийн эс буюу нейронууд бол дилинктэй глюкоз мэдрэг буюу глюкоз сенситив мэдрэлийн эсүүд байдаг. Энэ мэдрэлийн эсүүд бол одоо цусан дахь сахар бага байхад илүү их сайн ажилладаг, сэтгэн бодох үйл ажиллагаа сайжирч яадаг, ой тогтоолт нэмэгдэж яадаг. Хүний тархины үйл ажиллагааны энэ хэсэг ихдээ сайн ажиллаж байвал тарих залуу уртдаа хугацаанд одоо ийм байдлаар хадгалж чадвал хүн насжилт бол уртсдаг, залуу сайхан хэвээрээ байдаг, ой тогтоол, сэтгэн бодох чадвар, дээд мэдрэлийн үйл ажиллагаа гэсэн олон үйл ажиллагаануудад эргээр нөлөөлөгдөх нь бол батлагдсан зүйл үү. Бис монголчуудын бас уламжлал байдаг шүү дээ. Тэ нэг хотоодоо одоо баг идэх хэрэгтэй, хагас үлсгэлийн явах хэрэгтэй. Тэгжээд одоо толгой тарих сэргэггүй байна. Бус нэг эрдэмтэн мэрэгдүүд бол бас ном бүтээлээ тойрохтаа бас мацаг барих, хоос хойсны дараа одоо бүтээлүүдэд тойрвж исэн бол бас энэ шинжлэх ухааны гаргалгаагаар энэ гаргалгаа гэж бас ер нь ойлгож болохоор байна. Тэгэж болж болно. Өөрөөр хэлбэл бид мэддэг шүү дээ. Ингээ хоол идсний дараа бол хүн бол нойр хүрээд амар тайван байдалд ороод тийм хоёр хүн уулзгадч гэсэн чихэр идсэн хүн бол ингээд тайвшраад сайхан инегээд ч үгүй. Энэ шалтгаан юм юу болж байгаа вэ гэхээр энэ бол глюкоз респонсив буюу глюкоз тариул нейронууд идэвчгээр тарих тийм тайван байдалд ордог амар амгалан. Өөрөөр хэлбэл ихэд их тайван байдалд ороод ине гэдэг нь буцаад нөгөө өөрийгөө одоо дайчлах тэр юм маань бол жоохон дарангуулдаг. Эсэргээрээ жоохон үсвэлэн цусан дахь сахар маань бага тий бацаг бариад ирэхсэн цагт бол нөгөө глюкоз сенситив буюу глюкоз мэдрэг нейронууд ажиллаад ирэхэд бол хүн сэтгэн бодох чадварыг сайжирч яадаг, ой тогтоолт, бусад үйл ажиллагаа тий хүний автомат мэдрэлийн үйл ажиллагаа буюу симпатик парасимпатик мэдрэлийн үйл ажиллагаа сайжрахаар зүрх судас, амьсгал, бусад бүх үйл ажиллагаа сайжраад идэвчээ дайчлагдаад ирдэг. Энэ үед хүн бол одоо нарийн одоо тий оюуны хөдөлмөрүүд хийх, бие махбодын бусад дасгал сургуульд хийх, тэ бие тамир спортын өндөр амжилт гарах магадлалууд бол нэмэгдэж байгаа гэдэг. Энэ хэрвээ урт удаан хугацаанд хадгалагдаад дадал зуршил болох юм бол хүн бол одоо сэрвэглэн, цовоо, оюуны одоо өндөр бүтээл гарах ийм чадамжтай болдог гэсэн санагдлаа. Зөв зөв. Тэгэхээр бол яг энэ судалгаануудтай бас ер нь холбогдоод асуухад бол яг энэ мацаг барьж байгаа үед за ер нь илчлэг баг байгаа үед бол аз насжилттай холбогдсон судалгаа нь ер нь хэрэг байдаг юм бол урт наслахтай холбогдсон. Энэ бол ер нь бол энэ мацаг барихтай холбоотой маш олон судалгаа бол 1960-ад оноос хойш эрчимтэй хийгдээ явж байгаа. За чухам юу вэ гэхээр альваа одоо мэдрэлийн эсч вэ, бусад эсүүд доторч вэ? Өөрийгөө одоо хэрэгэлсэн одоо хэрэггүй бүтээгдэхүүнүүд ба шүү эсийн дотор байгаа. Одоо хортой нэгдлүүд болон ашиглагдахгүй байгаа бүтээгдэхүүнүүдийг залгиж устгадаг тогтолцоо ажиллаж байдаг. Өөрөөр хэлбэл эсэд бол өөр одоо эс хөгшрөөд одоо үхэн шттэ. Энийг одоо програмчлсан үхэл буюу апоптоз гэж нэрлэдэг. Бид одоо машинаар ярих юм бол машина унж явсаар байгаад л ингээд одоо хуучин болоод элэгдэн дуусгаар нь бид шинэ машин авдаг шүү дээ. За энэ бол одоо эс ингэ шинээр үсч. Гэтэл хуучин машин маань байж байгаа ч гэсэн бас цааш нь хэрэглэх боломжтой тийм. Аккумуляторын ч байдгийг мөс сольждаг. Дөрвөн дугуйгийн солиод ингээд хэрэгжүүл энэ ингээд цаашаага адилхан машин бидний хүрэх зорих газарт нь өргөж өгдөг шиг тийм тогтолцоо бол эс дотор байдаг. Тэрийг бол энэ аутофаг буюу автофагосом ажиллаж байгаа. Тэгэхээр энэ механизмыг нээсэн хүмүүс маань бол энэ Нобелийн шагналыг авчихсан. Тэгэхээр энэ процессыг энэ аутофаг гэдэг процессыг эсэд ялангуяа мэдрэлийн эсэд нэмэгдүүлдэг гол зүйл бол мацаг барих. Цагаар хооллох. Илчлэг багтаа хоол хийх. Дасгал сургуульт хийх. Хөдөлгөөн. Тэ? Дээрээс нь шинэ юм сурах. Зөв. Шинэ юм сурчиж бас тийм ээ. Энэний үр дүнд бол нөгөө мэдрэлийн эсүүд маань өөрийгөө шинээр одоо сэлбэх, шинээр одоо үйл ажиллагаагаа сайжруулах. Энийг одоо нейрогенезийн процесс гэж нэрлэдэг. Neural plasticity гэж хэлдэг. Мэдрэлийн эсүүдийн хоорондын холбоосуудын тоо нь олширдаг. Мэдрэлийн эс өөрөө өртнөсөлтөгч байдаг. Үр дүнд нь хүний тарих бол үйл ажиллагаагаа сайн хадгалж идэх гэсэн санаа.
Хэрвээ энэ нэг урт хугацаанд хадгалж чадах юм бол ой тогтол сэтгэн бодох үйл ажиллагаа сайжирдаг. Тархины үйл ажиллагаа хэвийн сайн байж гэнэ гэдэг бол хүний насжилт дурцсах урт удаан хугацаанд эрүүл аз жаргалтай амьдрахын гол үндэс байх. Тийм учраас дэлхийн нийтээрээ бол одоо энэ мацаг байх тасгал хөдөлгөөн бол хүний эрүүл мэнд нас ямар чухал ач холбогдолтой вэ гэдэг нь харуулдаг. Тэгэхээр бол энгийнээр бол одоо гадаад хэл сурах гэж байгаа бол үгч ажиллах гэж байгаа бол бас хотоод хөнгөн байх гэмээн одоо бас ой тогтоод илүү сайн байгаад тахна шүү дээ. Тийм үү? Тэгэхээр ер нь бас яг энэ хоолныхаа илчлэгийг бууруулах за ер нь ингээд басгасан байдлаар ер нь хийсэн туршилтууд ер нь хэрэг юм бол ямар ямар үр дүнгууд ер нь гардаг юм бол энэ бас их сонирхолтой гэж магадгүй байна. Ер нь бол маш олон судалгаанууд бол хийгдсэн байдаг. Тэгээд бид бол бас туршилтууд бол хийгдээ явддаг. Ер нь бол за жишээлбэл лабораторийн хулгам байна. Тийм лабораторид хэрэглэдэг одоо C10W6X хар хулгам байна. Энэ лабораторийн хулгам бол зүгээр одоо энгийн нөхцөлд өөрх нь хоол нь ингээд бэлэн өссөн үедээ л дуртай үедээ очиж ижээд байгаа ийм нөхцөлд амьдруулахад ойролцоо 36 сар амьдэрдэг. 36 сар. Ойролцоо 3 жил биш лабораторийн нөхцөлд. Тэгтэл энэ хулганы зөвхөн хоолны илчилгийг 10% эсвэл 30%, 50%, 60% бууруулахад насжилт бол бараг тэр бууруулсан хуваараа уртсаж байгаа. 36 сар нь бараг 50 сар, 60 сар болтол уртсаждаг. Дэрвсэн бас нэг алдартай судалгаа байна. Одоо сармөгчн дээр хийсэн судалгаа. Яг нэг өдөр төрсэн одоо ахトゥ 2 сармөгчнд. Хоёулангийн лабораторийн нөхцөлд тижигтэй. Нэгэнд нь бол одоо хоол нь байждаг. Өөр ингээл өөрөө өссөн үедээ л дуртай үедээ очиод идээл, унтаал, ингээл идээл тал авчдаг. А нөгөөтхөнд нь байгаа дүүд нь бол одоо яасан бэ гэхээр хоолыг нөхөдөд цагаар өгч байгаа. За өглөө 8 цагт өдөр 12 цагт орой 6 цаг тоол өгнө. А өгөхдөө хоолных нь хэмжээ нь адилхан гол нь тэр дотор байж байгаа илчлэгийн хэмжээг нь 30%, 60% бууруулчихад насжилт нь бараг 2 дахин уртсан ийм алдартай судалгаа байдаг. Энэ бол юу хэлээд байгаа юм бэ гэхээр энэ бол хүн бол одоо аль болох бүр цадтлаа гэдэг юм шиг. Тодорхой хэмжээгээр цагаар хоолдог. Тэмнэг дадал хэвшил болгох та аль болох ичлэг багтаа хоол хийгээд амьдралын зөв хэм маяг болгоод дасгал хөдөлгөөн хийх юм бол таны насжилт уртсна гэдэг нь бол тодорхой шинжилгээ ухаанаар батлагдсан зүйл байна. Яг зөв. Тэгэхээр бол энэ бас маш сонирхолтой туршилт судалгааны талаар бол бас дамдын дорж өгш хэллээ. Тэгэхээр бас дамдын дорж өгсөн одоо яг энэ гүйцэтгэх захирлын хийж байгаа Монголын нейро санс нийгэмлэг гэж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ нейро санс нийгэмлэгийнх нь бол бас олон улсын эрдэмтдтэй ер нь хэр холбоотой байж гин ер нь сүүлд бот яг энэ нейро санс чиглэлээр ямар чиглэлийн мэдэн одоо ажлууд хийгдэж байна. Тэгэхээр бол дэлхийд даяар бол дэлхийн одоо тэргүүлэх гүрнүүд бол шинжилгээ ухааны бүх салбарт ажиллаж байгаасан маш одоо анхаарал бол гурван том салбарт чиглүүлээд байгаа. Нэг бол энэ бол цөмийн физик сансар судлал, тэгээ гурав дахь тарих судлал баг. Тэгэхээр энэ тарих судлалд ялангуяа судалгаа шинжилгээгээнийхээ анхаарлыг хандуулснаар бол ирээдүйд одоо тийм хүнийг урт наслуулах, сансарт хиймэл оюун ухааны одоо гуурыг тарихыг одоо хамгаалах ч үүдэг. Энэ олон асуудлыг шийдснээр бол эдийн засаг нийгмийн маш олон том тулгымж байгаа асуудлуудыг шийдэх боломжтой баг. Тэр утгаараа бол дэлхийн нийт бол энэ тарих судлалд анхаарал хандуулж Монгол улсын хувьд бол энэ тарих судлалын салбар бол цоо шин салбар байна. Тэгээ энэ чиглэлээр одоо судалгаа шинжилгээ хийдэг, хамгаалдаг, нейросайенс буюу тарих судлалын чиглэлээр ажилладаг 30 гаруй эрдэмтэд байна. Одоо улс тэргүүлэх чиглэлийн их суудлын сургуулиудад энэ чиглэлээр эдмийн зэрэг хамгаалсан. Тэгээ бид бол 5 жилийн өмнө энэ тарих судлалын нийгэмлэг буюу нейросайенсийн нийгэмлэг үүссэн. Бид Америк нэгдсэн улс, Япон, Солонгос, Тайван, Малайз, Орсын холбооны улс, Швед, Норвеги, Испан, Франц гэд энэ чиглэлээр ажилладаг хүрээлэнгүү томоохон профессорудаа байнга холбоотой ажиллаж байна. Эрдэм шинжилгээний томоохон хурлуудыг хий чинь хамтсан төсөл хөтөлбөрүүд бол хэрэгжүүлээ явж байгаа. Энэ жилийн хувьд бол бид Монголд одоо анх удаа тарих судлалын чиглэлд Нобелийн шагналыг авсан эрдэмтнийг өргөж байна. Оо зөө юм сонирхолтой. Эдвард Мозер гэдэг Норвегийн одоо шинжилгээ ухааны академийн гишүүн, академич профессор ийм мундаг Нобелийн шагналыг авсан. Энэ үний одоо судалгааны чиглэл бол орон зай баримжаа авах юм шүү дээ. Та бүхэн суулж явах. Ямархуу зайтай байна. Бид хэрхэн одоо заагаа. Одоо миний нэг юм баримжаа биш үү? Миний өөрийн одоо баримжаа та нэг баримжаа. Аа зөв.
энэ баримжаа өөрийнхөө биеийн тэнцвэр байрлалыг яаж хадгалж байгаа, хоорондоо яаж үйлддэг гэдэг мэдрэлийн эсийн тохиол дамжилтын механизмыг тайлбарсан ийм мундаг эрдэмтэн хүн баг. Тэр энэ хүн бол биднэрт одоо ирж энэ 9 сарын 23-24-нд бол лекц амших. Нейросайенсийн нийгмийн гүйцэтгэх захирлын албыг ашиж байгаа. Одоо бас энэ том ажлыг зохион байгуулж байгаа. Одоо дамжиндэрч өгчтэй. Хурлтны ажилд нь амжилт хүсье аа. Өндөр амжилт хүсье ёо. За. Ингээд захимч нэвтрүүлгийн ярилцлагын хэсэг өгөр өндөрлж байна. Нэвтрүүлгээ үргэлжлүүлэн хүлээвч үзнө. Зөвлөн үсгийн өгөр эхэлж байна. За. Өнөөдрийн дугаар бол одоо мацгийн эрүүл мэндийн ач тус сэдвэр, эрүүл мэндийн нэвтрүүлгээ та бүхэндээ бэлтгэн хүргэлээ. За, өнөөдрийн нэвтрүүлэг дээр хүргэсэн мэдээлүүдээ бас багцлаа зөвлөмж байдлаар та бүхэндээ хүргье. За, тэгэхээр бол мацг гэдэг зүйл бол олон жилийн өмнөөс бол уламжлагдсан ирсэн бидний ахуй соёлд сууж ирсэн ийм одоо хоолтын хэв маяг гэж бас ойлгож болно. За, тэгэхээр бол орчин үед бол завсарлагатай мацгийг бол ихэвчлэн хэрэгжилж байна. За, тэгэхээр өнөөдрийн танилцуулсан зүйлүүд бол хоёр аргачлалыг та бүхэндээ танилцуулсан. Тэгэхээр бол 5-2 гэдэг аргачлал. Энэ бол 7 өдрийн 5 өдөр нь энгийн хоолой идэж 2 өдөр нь одоо мацаг барьж байгаа. За, 2 өдөр мацаг барихтаа нэг удаад нь бол 500-600 ккал илчлэхтэй хоол идэх. А, ийм мацгийг бол 5-2 гэдэг аргачлалыг хэлээд. Хамгийн ихэвчлэн хэрэглэдэг зүйл бол 16-8 буюу хоногийн 24 цагийн 16 цагт нь та мацаг барьж одоо 8 цагт нь хоол идэх нь байна гэсэн. За, тэгэхээр бол энэ 16-8 одоо мацгийн үед, ер нь мацгийн үед бол бидний бие махбод бол мацаг барьж явах үед энерги шаардлагатай болдог. Тэгэхээр энэ энерги хамгийн эхлээд бол бидний арьсан доорх өөхн давхраг, дотор эрхнүүдийн одоо чицэрхэн өөх, дотор эрхнүүдийн өөхүүдтэй одоо задлах замаар энерги гаргаж одоо өөх шаталтыг явагдаж энерги гаргаж одоо нөхөж явдаг. Ингэснээрээ бол бас тодорхой хэмжээний илүүдэл чинь буурахад бол мацаг бол тустай байдаг байх нь. Дотор эрхнүүдийн өөхчлөлт буурахад бол тустай байдаг байх нэ. За, дараагийн гол нэг мацгийн гол зүйл бол шинжлэх ухааны одоо Нобелийн шагналд хүртсэн эрдэмтний зүйл бол одоо мацаг барьж явах үед бол бидний эсийн дотоод хоолтын механизм буюу автофаг идэвхжиж өгдөг юм байна гэдэг бол тодорхой хэмжээний одоо судалгаанууд бол гарч ирсэн байгаа. Тэгэхээр бол автофаг идэвхжиж өгснээрээ бидний одоо бие махбод зайлуулагдахгүй байгаа эсүүд гадагшилж өгдөг. Ингэснээрээ бидний бие махбод эсийн төвшөндөө хоргож өгч идэг нөлөө байх нь. За, дараагийн нэг чухал үйлдэлүүд бол одоо чихрийн шижин буюу цуснах саагрын хэмжээ өндөр байгаад байгаа. Тэн дундаа инсулины мэдрэг чанар буурчаад байгаа энэ үед бол мацаг барих нь бол инсулины эс нь очиж инсулиныг одоо таньж авах энэ процесс буюу инсулины мэдрэг чанарт бол бас эргээр нөлөөлж байгаа. Ингэснээрээ цуснах саахар бууж өгөхгүй байгаа тохиолдолд бол бас үр дүн өгч байгаа бас ийм сайн талтай байх нь байна. За, дараагийн нэг зүйл бол өсөлтийн давар гэдэг зүйлийг мацгийн үед бол идэвхжиж өгч байгаа, ялрал нь нэмэгдэж өгч гэдэг утгаараа бидний бие махбодын нөхөн түлчих процесс, эсийн нөхөн түлчих процесс, эдийн нөхөн түлчих процесс сайжирж өгч байгаа байх нь. За, дээрэс нь булчингийн хөгжил, булчин урах зүйлүүд хүртэл бол сайжирж өгч байгаа байх нь. Тэгэхээр бол мацаг барьж хахад дараа нь фитнес одоо булчин дасгал ачаал хийх юм бол булчингийн хөгжил хүртэл сайжирж өгч байгаа нэг юм зүйл байх нь. За, тэгэхээр бол мацаг барьж хахад бол хамгийн гол зүйл бол мэдээж ус уух хамгийн чухал байгаа. За, тэгэхээр усыг бол хамгийн доотлон мацгийн үед бол 8 аяг ус уухын зохистой. За, ус уухын хажуугаар бол өнөөдөр та бүхэнтэй танилцуулсан ингчэн цэвэрлэх цайг бол уухыг бол зөвлөж байна. Тэгэхээр яагаад бас цэвэрлэх цай буюу бие махбодыг хоргоожуулах цай уулах гэдэг нь гэхээр энэ бол хоол босруулах замын чинь бас давхар одоо цэвэрлж өг. Ингэснээрээ бид нэр хоол босруулах зам цэвэрлэгдэж өгснөөрөө хүнсээр авч байгаа шимт бодисууд маш сайн шимэгдэж өг. Энэ суурь бол ингэж тавигдчихэдэг байх нь. Тэгэхээр бол энэ бидний хэлсэн аргачлал 16-8 гэдэг аргачлалаар усаа уугаад ингчэн цэвэрлэх цайгаа уугаад дээрэс нь та бүхэн маань өөрийнхөө хүссэн хоолоо ингээд идээд явхад бол энэ аргачлалыг 7-14 хоног хэрэглэж болохоор байгаа. Тэгэхээр 7-14 хоног хэрэглэхэд та хүссэн одоо таны үр дүнгууд эхнээсээ гарч ирэх болно. Ингээд өнөөдрийн цахимч нэвтрүүлгийг хүлээн авч үзсэн та бүхэндээ баярлалаа.